хэрэгтэй Монгол улсын хөгжлийн бодлого төлөлтийг одоо зангидж ажиллах яамыг байгуулахын тулд өнөөдрийн үндэсний хөгжлийн газар дээр бол тулгуурлан за одоо л энэ байгууллага 50 гаруй ажилтнтай цаашид одоо сангийн яам, боловсролын яам, за гадаад харилцааны яам, хөдөө аж ахуйн яам зэрэг тодорхой яамдаас бол газруудыг нь татан авч энэ томоохон яамыг байгуулах юма гэдгийг хэлж байгаа юм. За манай улс бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байхаар хуульчилсан учраас шатандаа одоо хуулийг хэрэгжүүлэх чиглэлд анхаарах юм аа. Ялсан нам болгон тийм Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод болоод зэрэг сонгуулийнхаа мөрийн хөтөлбөр, намынхаа мөрийн хөтөлбөрийг нийцүүлээд үйл ажиллагаа явуулдаг байх хэрэгтэй. Улсын хурл ийм бичгэмтүүдийг батлна. Улсын хурлын батлсан бичгэмтүүдтэй засгийн газрын бодлогын бичгэмтүүд нийцчих, уйлдчих, хатуу уйлдчих ёстой. Засгийн газрын бодлогын бичгэмтүүдтэй аймаг орон нутгийн бодлогын бичгэмтүүд хатуу уйлдчих ёстой. Гэдгийг үед хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль маш тодорхой заагаад байгаа чинь. Бүхэл одоо төрийн албаа гэх шин хувийн хөвчлэн төрийн бус байгуулах нь нэгэн зүгт харж чадсан юм бодлоготой байж улс орон илүү хурдстай хөгжиж энэ хөгжлийн одоо үр шимийг Монголын ард түмэн хүртнэ. Гэдэг энэ одоо үндсэн хуулинд бол суулгаж өгсөн бол хамгийн том одоо чухал асуудал болж байгаа. Тэгэхээр манай улс хэрвээ хөгжлийн бодлого төлөлтийн хуулийг батлах юм бол цаашид анхаарах зүйл юу байгааг судлаачид өөрсдөө саналыг бол хэлж байгаа юм. За энд бол мэдээж Монгол улсын ерөнхий сайдад тавих шалгуурыг өндөрсгөх ёстой гэж ийм байр суурь нэгдүгээрт байна. За учир нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд ерөнхий сайдын эрх мэдлийг бол тодорхой хэмжээнд нэмэгдүүлсэн. За мөн ерөнхий сайдын дэргэд хөгжлийн бодлого төлөвлөлтийн байнгын зөвлөлд байгуулах ёстой маа гэсэн ийм байр суурь байна. За гуравдугаар улсын хурлын одоо байнгын хорооны тоог бол нэгээр нэмэх. За энд бол мэдээж хөгжлийн бодлого төлөвлөлтийн байнгын ороо байгуулах ёстой. За дөрөвдүгээр үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд бол бодлого нийцэх ёстой маа гэсэн ийм байр суурь гарч байгаа юм. Тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг улсын хурал хаврын чуулганараа хэлэлцэх юм аа. Үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэлээ.